Энхжин гэдэг. Би Монгол Улсын их сургуулийн геологи физикийн тэнхимийн дөрөвдүгээр түвшний оюутан байгаа. За, юуны түрүүнд биднийг урьсан та бүхэндээ маш их баярлалаа. За, бид Батагшаар удирдуулаад таван оюутан Узбекистан улсад ирсэн байгаа. Узбекистан улсад ирсэн маань маш их сонирхолтой. Миний төсөөлж байснаас бүр ингээд үнэхээр гоё хот байлаа. Би бас уурхайгаар явж үзсэн. Бас олон ийм узбек хүмүүстэй хамтарч ярилцаж ингэж явсан маань надад үнэхээр гоё мартагдашгүй гоё дурсамж байлаа. Тэгээд энэ сургууль ингээд миний одоо өмнө харж байсан сургуулиудаас ер нь хамгийн гоё сургууль байсан. Тэгээд ер нь бол бид хэдийн сэтгэгдэл бол маш их өндөр байгаа. Биднийг урьсан та бүхэнд маш их баярлалаа. Welcome to Uzbekistan.